Дахиад бөмбөгний төлөө тэмцэл. За энд Алмейда Силва. Тэгэхээр өнөөдөр бол зайлшгүй гоол оруулах шаардлагатай энэ тоглолт болж байна. Тэмүүчин Тэмүүлэн. За Uuganбаатын Тэмүүлэн ардаа үлдээсэн. Төмөр Окаяма ялж байгуулсан Хиромицу Шимо анх хоёр. За анх хоёр бөмбөгнөөс зөрчлөө. Тэмүүлэн толгой дарсан. Суулгаад өгсөн Мижидо. За Улаанбаатараас зүүн жигүүрээр ороод ирсэн Тэмүүлэн. За энэ дамжуулалтыг өгсөн Мижидо тогтоогоод авсан. Дахиад дамжуулалт явсан. Хиромицу Шимо бөмбөг тогтоосон. Баруун жигүүрээс шууд За. Төлгөөн Тэмүүлэн. За их тайван байна. Зүүн жигүүрт Өнөр эрдэнэ эргээд бөмбөгөө авсан. Одоо бөмбөг шилжүүлэх хэрэгтэй. Дамжуулалт Тэмүүлэнгийн дамжуулалт. Талбар төвчсөн Гандуулга тоглолтын дунд байцааг 2-2 боллоо. Их гоё болсон. Яг нэг бол арайч орж ирж байна. За талбайн төвд Үхбаатар бөмбөгөө аваад үлдсэн. Лимона Курусимаас нэг тоглогчийн хориглолын завсраан бөмбөг аваад Тэмүүлэн дамжуулалтыг өгсөн. Тэмүүлэн уралдуулсан медаль. Дахиад өрсөлдсөн. Тэмүүлэн удаа зүүн жигүүрт болж байна. Тэмүүлэн за Оюунбаатарын эсрэг бас гоцлон тоглолт. Тэмүүлэн за урд нь бол олон хамгаалагч байгаа даа. Дээгүүр дамжуулалт зүүн жигүүрт. Кайто Кумакура Медалалич бол бас бүх тоглолтыг үнжиж байна. Тоглоом дээр бол сайн хүрдэг. За харин шахалтыг ашиглаад Улаанбаатар клуб сөрөг тоглоход орсон. Тэмүүлэн үндсэн дамжуулалт доогоор орж ирсэн. Гэдэг давуу талтай учраас одоо бас төдийлөн яг тоглох гэж яах вэ? Ой дамжуул. Одоо бол 55 орчим эзэмшилтэй харагдсан. За зүүн жигүүрт Тэмүүлэн уралдуулаад гаргаад өгсөн. За Тэмүүлэн хасч чулуун гэсэн тоглогчид хоорондоо болоод. За талбайн төв Дөлгөөн бөмбөгөө алдаагүй зүүн жигүүрт гаргаад өгсөн. Тэмүүлэн засаа цогсон. Батмагна хаалаа.